гол сэдв болж байгаа Монгол Улсын намын баг хуультай яригдчих байгаа гол асуудал болох хөшлийн хөтөлбөрийн талаар танаас төлөрмө мэдээлэл авах гэсэн. Хөшлийн хөтөлбөрийг бол 2031 он буюу одоогоос 19 жил 20 жилийн тэртээ хөвөл явдлыг одоо бүх хөгжлийг нэгтгэж боловсруулсан гэж ярьж байгаа. Хөшлийн хөтөлбөрийг боловсруулахын тулд ард түмний сонсын аяг 2 жил дараа 2 жил дамжин ард түмээ сонсож явсан гэдэг утгаараа нэлээн одоо өвөрмөц нэгдүгээрт 2 дугаарт дээрээс нь маш их одоо төлөвлөгөөтэй өөр хийгдсэн хөтөлбөр гэж дүгнэж байна л да. Энэ хөтөлбөрийн талаар бас ялангуяа таны салбарт хийгдэж байгаа гадаад харилцааны салбарт илүү давмгайсан ямар үйл явдлууд, ямар одоо хөтөлбөрүүдийг шингээсэн байна вэ? За Монгол улсын 2012-оос 2031 онд хөгжүүлэх үндэсний хөтөлбөр бол үндсэндээ бас ард түмний хөтөлбөр юм аа. Ард түмний сонсын аяны 2 жилийн хугацаанд хилцүүлж ард иргэдээс гарч байгаа бүх саналуудыг нэгтгэж энэ тулгамдаад байгаа асуудлуудыг иргэдэд учирч байгаа нүдрийн асуудлуудыг өнөөдрийн өнөөдөр маргааш нь маргааш аз хэдэд хэдэд 2031 онд яаж хийх вэ гэдэг энэ арга замыг боловсруулснараа энэ хөтөлбөр бол онцлог юм. Энэ хөтөлбөрийг ард түмний санал, ард түмний сонсын аяны гарсан олон асуудлуудыг нэгтгэсэн төдийгүй бүх салбарын эрдэмтэн судлаачдын хамт юм бтэл энэ хөтөлбөрийн суурийг манай ардын намын залуу эрдэмтэд судлаачид төрийн захиргааны албан хаагчид улс төрчид сууж за дээр нь салбар салбарын шилдэг эрдэмтэд гадаад дотоод төгссөн шин залуучуудын шин санаа ахмад туршлагатай кадруудын туршлага мэдлэг дээр тулгуурлаж боловсруулсан юм нэгэн шүүсэн шахсан баримтчиг гэж хэлж болно. Тэгээ энэ хөтөлбөрөө бол бид өнөөдөр ардын намын баг хурлаар хилцүүлж байна. Санал бодлыг сонсож байна хаад. Бас л ард түмний хэсэг ардын намын бүх аймаг 160 мянган гишүүдийг төлөөлж байгаа улсуудаар хилцүүлж. Дараа нь нийт намын гишүүдээр нийт сонгогчдоор Монголын ард түмээр хилцүүлнэ. Ингээ Монгол улс тодорхой алсын хараатай чиглэлтэй төлөвлөгөөтэй бол яа гэсэн юм гол санаа орч байгаа. Өмнө жишээлбэл одоо дэлхийн нийтийн хөгжлийн сорилт боломжийг одоо энд бас нэлээд харуулсан л дээ. Тухайлхан бол одоо гадаад харилцааны салбарын асуудал. Тэгэхээр гадаад харилцааны салбарын хувьд гэхэд бид энэ дэлхийн тахынд болж байгаа өөрчлөлтийг түн тулгуурч байгаа боломжийг хөгжлийн боломжийг сорилт эрсдлийг тодорхойлохыг хичээсэн. Жишээлх юм бол бидэнд тулгуурч байгаа боломжууд бол нэгдүгээрт энэ Хятадын эдийн засгийн хурцтай хөгжил, Азийн эдийн засгийн хурцтай хөгжил, Оросын холбооны улс манай хөрш орнуудын эдийн засгийн хөгжил хурцсан Монгол улсад ямар шин боломж авчрах юм бэ? Нөгөөтэйгүр энэ дэлхийд тахынд болж байгаа эдийн засгийн дэлхийн санхүүгийн зах зээлийн докторгүй байдал, Европын болж байгаа эдийн засгийн Европтой холбоотой эдийн засгийн хямрал. За ирээдүйд учраас дэлхийн эдийн засгийн гол гол нөлөө бүхий улс орнуудад болцшгүй өрсөлдүүдийн бүгдийг нь геометри прогрессийн аргаар болон одоо эконометрикс аргаар судлан шинжилээд болцох эрсэл боломжуудаа харьцуулан тодорхойлсон. Энэ дотор хөгжлийн сорилт бэрхшээлүүд дотор дулгарч байгаа бас нэг зүйл бол уур амьсгалын өөрчлөлт асуудал. Дэлхийд яар одоо агаарын температур яаж өөрчлөгдөж байна? Уур амьсгалын өөрчлөлтийг хүмүүс мэддэж байгаа. Байгаль орчны бохирдол, уул уурхай өөрчлөлттэй холбоотой байгаль орчны асуудлыг яаж шийдвэл гэдэг асуудал. За 3 дугаартан геополитикийн эрсдлийн асуудал байна. Зүүн хойд Азийн бүс нутгийн доктортой байдлын хангалттай холбоотой асуудал. Одоо эдийн засгийн эрчимтэй энэ бүс нутгийн эдийн засгийн эрчимтэй өвчлөлттэй холбоотойгоор дэлхийд яар явж байгаа энэ глобалчлал. Энд Монгол хэл ёс заншлаа Монгол судлаа яаж өөрийнхөө орн доо хөгжүүлэх үү гэдэг эрсдлүүдийг бол бид нарийн тооцож энэ төлөв хасан эсэлж байна. Тэгэхээр гадаад харилцааны салбар бол гадаад бодлогын залгам чанар нэгдмэл байдлыг хангаж ажиллана. Жингэхдээ Монгол улс бол одоо дэлхийн худалдааны байгууллагын гишүүн орны хувьд дэлхийн одоо гол гол эдийн засгийн түнш орнуудтайгаа чөлөөт худалдааны хэлцээр байгуулах. Эдийн засгийн түншлэлийн хэлцээрүүдийг байгуулах зорилтыг тавьж ажиллана. Энэ хүрээнд худалдааг либералчлах, гадаад орнууд Монгол улсын экспортыг хөгжүүлэх үндэсний хөтөлбөрийг батлан гаргах, улмаар энэ ард иргэдийн амьдрал нийцэх энэ бодлогуудыг бол гадаад бодлого дээр нэлээд суулгаж өгсөн гэж хэлж байна. Энэ дотор гадаад бодлогын хувьд бид бас 2031 он гэхэд эдийн засгийн хөгжлийн хавцтай уялдуулаад магадгүй
бус нутгийн нэлээ идэвхтэй асуудал шийдэхэд идэвхтэй оролцогч нь шийдэгч нь. Нөгөө талаар гадаад бодлогын хувьд бид бус нутгтаа хүмүүнлэгийн тусламж бус усуудаа үзүүлдэг хандлагч орон болох ийм ирээдүйн төлөв байдлыг бид бас төлөвлөж байна. Мөн 2022 он гэхэд Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын зөвлөлийн аюулгүй зөвлөлийн байнгын бас гүшүүн болох хүний эрхийн зөвлөлүүдэд хэдэн дуудаа сонгогдсон байх ийм зорилтуудыг тавьж байна. Өнөөдөр бид дэлхийн ардчилсан орнуудын хамтын нэвлэгийг тоолж байгаа бол бүс нутгтаа бид өдөртөө тоглосон байж байснаар өөрийнхөө улсын үндэсний аюулгүй байдал тусгаарлах төлөвлөлийг улс төр дипломатын аргаар хангах зорилтоо бий гэж үлнэ гэж үздэг. Улс төр дипломатын аргаар одоо аюулгүй байдлаа хангана гэдэг маань бид дэлхийн бүх улсуудтай түүнээтэй бид хоёр хөрш орнотойгоо 3-4 хөрш орнотойгоо харилцаагаа өргөжүүлэн хөгжүүлж бүхэл чиглэлээр төвтэй үйл ажиллагаа явуулсны үр дүнд бид худалдаа эдийн засгийн хувьд ч тэр аюулгүй байдлаа хангасан эдийн засгийн аюулгүй байдлаа хангасан юм сорон болж хөгжих зорилтуудыг нэлээ багц байдлаар 2011-16 16-аас 21 21-аас 31 гэдэг ингээд том ясан байгаа. Наад зах нь шилэл яг энгийн ард түмний бодлоор бол хамгийн энгийндээ бид 2031 он гэрт гэхэд орнол зарим орнолоо визгүй сурч хэрэгтэй болох уу? Эдийн засгийн хөгжлийн хурцаад байгаад Монгол улсын иргэдийн гадаад зорчих нөхцөлийг хөнгөвчлөх юм шаардлагатай. Энэ жил ихэд бид 2012 оны Монгол улсын иргэд гадаад зорчих нөхцөлийг хөнгөвчлөх одоо жил болгон зорилттой ажиллаж байна. Одоо өнөөдөр Монгол улсчууд дэлхийн 172 орнд одоо зорчиж байна. Үүнээс хамгийн олон зорчдог Монгол улсын иргэд хамгийн олноор зорчдог гол гол улс орнуудтай харилцан визгүй зорчих хэлцээр байгуулах. За ойрын хугацаанд урт хугацааны 5 жилийн, 1 жилийн, 10 жилийн олон удаагийн виз олгодог нөхцөлийг бүрдүүлэх. Энэ бүх боломжуудыг бол гадаад бодлогод нэлээд тодорхой тусгаж өгсөн байна. Мөн иргэдийнхээ аюулгүй байдлыг хангах гадаад зорчиж байгаа нөхцөл боломжийг дэвшүүлэх чиглэлээр тодорхой зорилтууд төшүүлсэн. Та залуучуудын холбоо тэргүүлж байсан хувьд хөгжлийн хөтөлбөрт яг залуучуудын ирэх ашиг одоо хүндсэн нэлээдгүй бас ганц нэг зүйлүүд байх шиг байсан юм. Нийгмийн арчил Монголын залуучуудын холбоогоос ч гэсэндээ хэд хэдэн зорилт хөтөлбөрүүдийг одоо хөтөлбөртөө оруулсан гэж хэлж байсан л да. Үүндэр их санаа тавьсан байна. Ер нь энэ залуучуудын бодлого бол Монгол улсын хөгжлийн бодлогын анхаарлын төвдөх асуудал. Ерөөсөө энэ хөгжлийн бодлого бол хүний хөгжлийн бодлого юм аа гэж. Хүний төлөө бодлого юм. Монгол хүний төлөө бодлого гэж хэлж байна. Тэр нь Монгол хүний төлөө бодлого юм аа. Нэг гол хэсэг нь залуучуудаа яаж сургаж ажлын байртай эрүүл ийм залуугийг төлөвшүүлэх вэ? Зөв залуугийг төлөвшүүлэх вэ гэдэг бодлогын дотор сууж байгаа. Энэ дотор залуучуудын 5 одоо манай залуучуудын холбооны 5 гарын зарчим байгаа шүү дээ, тийм ээ. Эрүүл Монгол залуу, боловсролтой Монгол залуу, хариуцлагатай Монгол залуу, эх оронч Монгол залуу, бүтээлч Монгол залуу гэж. Тэгэд энэ том бодлогыг энэ дотор бол нэлийн шингэж өгсөн гэж ойлгож байгаа. Өөрөлдөл залуучууд эрүүл байх нөхцөлийг хүртүүлээ. Залуучууд боловсролтой байх нөхцөлийг хүртүүлээ. Залуучууд хариуцлагатай байх нөхцөлийг хүртүүлээ. Залуучууд бүтээлч байх нөхцөлийг хүртүүлээ. Залуучууд эх оронч байх нөхцөлийг хүртүүлээ. Эх орон энэ бодлогууд мал энэ дотор боловсролын бодлогоор эрүүл мэндийн бодлогоор залуучуудыг яаж анхаарах вэ гэдэг асуулт тодорхой болж байгаа. Монгол улсын хүн амын зөвхөн цэгийн залуучууд эзэлж байна. 2031 он хүртэл Монгол улсын хүн амын цонх нээгдэх буюу зонхлох хүн бол одоо зонхлох ажиллах хүч маань бол дийлхэн залуучууд байна. Тэгтэл хөрс зэрэгтэй хятад улсад ч гэдэг юм шилүүл тийм ээ. 3 хүнд 1 хүн хоногдох шийдэл. 1 хүн 3 хүнийг дижиг хөрвөл хүн амын насжилт. Демографикийн хувьд бол Монгол улсын хүн амын цонх нээгдэх маань алтан боломж юм аа. Олон залуучууд ажилтай олон залуучууд дийлэх хөвийг эзлэнэ гэсэн үг. Тэр энийг бол бид их үр дүнтэй ашиглах юм шаардлага гарч байгаа. Нөгөө төгөр энэ бодлого та бас асуулаа. Залуучууд яаж өрөх вэ? Ард түмэнд яаж өрөх вэ? 2031 хүртэл хэтрий хол юм өгсөж бол. Эхнээсээ 2012 оноос шийдэд хэлхэлт хэрэгтэй байна. Тэгэхээр шин сум гэж бодлого вэ? Бүх сум шин төв шинжилээ. Тэгэхээр приоритетээр нь заагалж одоо сургууль болгон дэмлэг барих сургууль барих шаардлага байна уу? Шин сумын төв байдлын сумын захиргааны бодлого байгуулах шаардлага байна уу? Харин үүний энэ бол бас урт хугацааны бодлого. Жилд 5-6 сумаар ингэж хэрэгжиж эхэлнэ. Урт хугацаанд бид сум болгонд, хороо болгонд, нийслэлийн одоо дүүрэг хороо болгонд
аймгийн сум бүрт яаж ажлын байр бий болох вэ? Үүний тулд шил хөдөлд бол ажилсаг сум гэдэг хэлбэрийг хэрэгжүүлэх гэж байна. Ажилсаг сум гэдэг маань тэр сум ажилтай нэгдсэн байна. Энд дэр загийн гол гэдэг нэгдэл гэдэг компани чиг авсан. Загийн гол нэгдэл гэдэг маань хүмүүс 21 мянган төгрөгөө нийлүүлээд тэр 21 мянган төгрөгийг аваад арх учч जैन ирээний бараа болох чинь зарим хүмжилээд шүү дээ. Тэр 21 мянган төгрөгийг бүгд нийлүүлчихэж байгаа. Дээр 50% нь бол 20% тий. Монла компани хөрөнгө оруулж ирсэн. Ингээд нийлээд хоромтл өсч шүү дээ тийм ээ. Энэ хоромтлоор иргэд өөрсдөө тэр мөнгөөрөө одоо цацрагны суулгах цаад 10,000 цацрагны загийн гол гэдэг компани дээр одоо тариалгах шийд. Тэгээд тэр нь бол тоо нэмэгдэж байгаа л даа. Төмс тариалгах шийд. Бөмбөр сүмн дээр ноолуурын одоо махны жижиг үйлдвэр байгуулдаг ч юм уу тийм ээ. Ингээд иргэд мөнгө нийлээд тэнцээ одоо бүтэц хэсэг юм ажилсаг юм хийж эхэлчихэ. Тэр нь ажилсаг сум гэдэг төслийн дотор болчихж байгаа. Ажилсаг сум гэдэг маань юу гэж нэхэр? Ажилсаг сум гэдэг маань юу гэж хэлэх гэж нэхэр? Иргэд өөрсдийн санаачлах төрөл гөрсөн. Тэний төрөөс тэмцөхөдөө аж ахуйн биерчд. Жижиг сумын жижиг үйлдвэрийн парк байгуулна. Тэнд нь одоо арьс ширээ боловсруулцдаг, ноос ноолуур иргэд боловсруулцдаг, үсээ засчдаг, хүмүүсийн хувцсыг очдог, сургуулийн хүмүүсийн формыг очдог. Тэнд нь төмс хүнсийн ногоогоо тариалаад өөрсдөө хангахдаг. Тэнд махш үсээ боловсруулад борцоо үйлдвэрлээд дэлхийн зах зээл зарцдаг. Тэмээнийхээ ноосыг үсрүүлээд тэмээний ермэл ноос үйлдвэрлэдэг. Зөвхөн адууны хөөвөрөхөд дэлхийн зах зээл дээр асар үнэтэй бүтээгдэхүүн болж байна. Тэр нь одоо энэ үнэтэй суудлын машинуудын суудлын дотороос халтдаг тэр суудлын дотор хийдэг матрас үйлдвэрлэдэг байх шээ. Энэ боломжуудыг сум болгонд бий болгоё гэж байна. Ажилсаг сум. Дүр хороо болгонд тэр цэвэрч төвшөлтэй байх хүний ажлын байр анхаарал зов. Монгол хүн бүр ажил хийж ийж хийж байгаа цалин хөлс нь тэр хүний амьдралыг бүрэн аваад явчих уу чадвартай болж ич. Тэр сум чөгжин, тэр аймаг чөгжин улмаар улс орно гэж. Тэр хөшийн бодлогын гол амин сүнс нь бас энд байна гэж бодож байгаа. Ажилсаг сум, ажилсаг хороо. Ажилсаг сум нь нэгэн та багаас айлхлын гэсэн үг шүү дээ. Тий. Төрөөс дэмжинэ гэсэн үг. Төрөөс дэмжинэ гэсэн үг. Тэр хөгжлийн бодлогод хөгжлийн хөтөлбөрт маш олон мэдээж сайхан зүйлүүд тусгагдсан байна л да. Өнөөдөр ард ирээд үнэхээр 2031 он гэхэд энэ хөгжлийн хөтөлбөр бий болчих юм бол ямар сайхан бай гэдэг зүйлүүдийг ч бас сэтгэл аваад явж байхад бас ярьж л байна. Тэр хөгжлийн хөтөлбөрийг бас хэрэгжүүлэхийн тулд ард ирээд бид өөрсдөө оролцоо чухал болоо гэж бодож байна л. Таны хувьд яг иргэд чухам үүн дээр яг яаж оролцох вэ? За, нэгдүгээр нь энэ хөгжлийн хөтөлбөрийг анхааралтай уншаад хүмүүс саналаа нэгтгэх хэрэгтэй. Энэ хөгжлийн хөтөлбөр бол нэг намын хөтөлбөр биш. Энэ Монголын хөтөлбөр л хэвээр. Энд дээр хүн болон нэгдэх хэвээр. Одоо чинь тэр нь буруу, нийгмийн хэр энэ буруу, тэр нь буруу гэж ярьсаар хагаад эцсийн үр дүндээ Монгол улс 20 жил хүмүүсийн аж амьдралыг сайжруулсан, арчилтанд зах зээл шилжсэн боловч хүмүүсийн амьдрал бодтой наац өсрөнгөө хөгжлөл гарч чадахгүй байна шүү. Тийм учраас хүмүүс бүгд саналаа нэгтгээд энийг хүн ам олонх дийлийнхэн цаашаа дэмжиж ийм оролцоо гэдэг саналаа хэлээд ингэ гарч ирэх хэрэгтэй байна. Энийг гараад ирэх юм бол энэ хөтөлбөр хэрэгжүүлэхин төлөө хүн бүрийн зүтгэх хэрэгтэй байна. Өсө 8 настай болчихсон 8 настай хөгчүүд 8 настай болчихсон номоо сурж 8 настай хамт нь тэр цалин урамшуулт итгэмжээ авч шүрдэгсэн. Энэ бол зөвхөн залуучууд ч юм уу шийдсэн бодлого шүү дээ. Ахамдасныхаа нийгмийн халамжийг яаж шийдвүлэх вэ? Хүүхд багчуудынхаа босруулыг яаж дэвшүүлэх вэ? Эмэгтэйчүүдийн асуудлыг яаж шийдэх вэ? Ийж бүрэн хандсан юм бодлого хөтөлбөр байна. Тэмчээс энэ бодлого бол сум дүрж баг дүрж уралмаар айл өрхөд дүрж дүр хорон дүрж айл өрхөд дүрж ингэж бодтоо хөтөлбөрлох хэрэгтэй. Тэгэхээр Монгол улсыг энэний хэцийн зорилго маань бол хөгжингүй Монгол гэж нэрлэж болж байгаа. Энэний зорилго бол алсын хараа бол 2031 орон гэхэд Монгол улс хөгжингүй улсын нэг болно л гэх. Хөгжингүй Монгол орон бол. Хөгжингүй Монгол улслахын тулд айл өрх хөгжингүй айл өрх болох хэрэгтэй. Сум хөгжингүй сум болох хэрэгтэй. Улаанбаатар хөгжингүй сум болох хэрэгтэй. Тэгэхээр 2031 он хүртэл хөгжлийн хөтөлбөрийг яг энэ зорилт 50 энэ жилийн эхлэн хэрэгжүүлсэн гэдэг маань Монгол Улсын намын 5 удаагийн сонгуулийн бат баримт хөтөлбөр болж үндсэндээ чадна гэж ойлгож болох холоо. Энэ намын сонгуулийн бүрийн хөтөлбөрөөс илүү Монгол Улсын хөгжлийн хөтөлбөр болох хэрэгтэй. Яагаад тэгэхээр бид дандаа 4-4 жилийн хугацаагаар юм их харж сонгуульд оролцох төдийгөр сонгуулийн амлалт авч ингэж явж ирсэн маань 20 жил үр дүнгээ өгсөнгүй.
одоо дэлхийн нийтийн бодлого урт хугацааны бодлого болсоож байгаа болсон байна. Өнөөдөр дэлхийн эдийн засгийн хямралууд урт хугацаа харсан бодтой одоо ирээдүйд чиглэсэн хөтөлбөр бодлого хэрэгтэй гэдэг харуулж байна. Ийм учраас энэ бодлого хөтөлбөрийг босруулж байгаа юм аа. Энэ мэдээж нэг намхахгүй улсын хурлаар дараа нь батлагдаад энэ хөтөлбөр дэмжлэг олсон тохиолдолд улсын хурлаар батлагдаад санал онлын аваад их хурл дээр шинжилэн босруулаад батлагдах хэрэгтэй. Ингэн бол энэ Монгол улсын жинхэнэ бодтой бодлого болж энийгээ дагаад өгч болцоо бүрднэ. Нэг хүнд ногт татаадын эсвэл хүчингүү орны жишээт хүрнэ гэж хашууд энэ бол ховид яг хөшлөх хөтөлбөрийн хамгийн одоо гол үзүүлэлт гэж шилж болно. Үнэхээр одоо хэрвээ тэр одоо хүчингүү орны жишээт хэмжээний хүрэх татаадын эсвэл бүтээгдэхүүний дундаж орлоготой болвол Монгол улс ал ялцчгүй Монголын иргэн бүр одоо тодорхой хэмжээний орлоготой юунд ч санаа зовхгүй бүх бурууга төрдөө чигтэггүй ард түмэн одоо таавар амьдрах боломжинд бүртгэх юм л та. Тэгэхээр тхийн тулд бас тодорхой хэмжээний нөлөөлтүүд байгаа хэл та. Мэдээж энд бидний төрөө нэлсэн боломжууд бие эрсдлүүд бие маш олон төрлийн сорилт бэрхшээлүүд бас тулгарна. Тэгэхээр Монгол улс бол 2030 он гэхэд эрхэм хангалуун, эрх чөлөөтэй, эрдэм боловсролтой, эд байлгаар хангалуун урам зориг өгөх ард эрхтэй хөгжингүй орн болно гэж томилж байгаа. Тэгээд тухайн оны байдлаар бид одоо манай судлаачдын баг судлаад үзэхэд 207 тэрбум ам долларын дотоодын нийт бүтээгдэхүүнтэй эдийн засгийн хөгжил дэл дунджаар 8.7% амжилт яваад ирэхэд нэг хүн доногт дотоодын нийт бүтээгдэхүүн хэмжээ 60 мянган доллар одоо болох юм зорилт төшөлдж байгаа. Яг юу дээр үндэслэж одоо шилжүүл эдгэрийг гаргаж байгаа юм. Одоо яг бид нар яг уул урхаага төвшлөж бид одоо хөгжиж байгаа хөгжин гэдэл яриад байгаа шүү дээ. Тэгэхээр яг уул урхаага дагаад байгаа юм уу гэхээр бусад зүйлүүд мань хагдаадж байгаа юм шиг. Тэгэхээр энэ хөгжлийн бодлогод бол дандаа нарийн тооцоос судалгаанууд дээр танд үзүүлж байгаа. Жишээлбэл 2030 он эхний жилүүдэд бид уул урхаага төвшлөж өгч нөө. Одоо том ойлго томоохон төслүүдээр хэжүүлж энээс орох хуримтлыг бий болгоно. Энэ хуримтлаар бид төвний дагсан химийн ажилтнууд, босруулах ажилтнууд, хөдөө аж ахуйн ажилтнуудыг хөгжүүлнэ. Арьс шир өснөөсөө босруулна. Ингээд босруулт хийгээд ирэхээр бид нар зөвхөн 2030 гэхэд одоо хийж байгаа тооцоогоор яг энэ ордуудын бодиттой эдийн засгийн тооцоонууд шүү дээ тийм. Экономикийн шинжилгээ тооцоо үзэхэд нэг 2030 он гэхэд 130 сая тонн нүүрс олборлдог. 3.1 сая тонн зэсийн баяжмал олборлдог. За алт толболт бол 50 тонн төрнө гэж тооцож байгаа. За 2020-аас 26 онд бол химийн аж үйлдвэрийг 26-аас 30 онд өндөр технологийн аж үйлдвэрийг үйлдвэрлэх замаар Монгол улс мэдлэгтэл гурлсан. Технологитл гурлсан эдийн засгийн суур баазыг бүрдүүлнэ. Энэ бүх тооцоо судалгааны үндсэндэр энэ одоо таанууд гарчирч байгаа маа гэж хэлж байна. Энэ хөтөлбөрүүдийг л бодитоо хэрэгжүүлээд явахад одоо Монгол улсын зорилт мэдээж яг бүхэл бүтэн одоо 20 жилийн хөтөлбөрийг боловсруулсан хөтөлбөрийг ярина гэдэг бас хугацааны хувьд асуудалтай. Тэгэхээр иргэд бол хөгжлийн хөтөлбөрийг бол өөрсдөө аваад судлаад санаа оноо нэмэлхэн зүйтэй авах. Хамгийн сүүлийн бас зүгээр хувийн чанар таасуулт дэд цайд тэр сэтгэл хамжтай байна. Сэтгэл хамжтай байна. Тэнгэрийн хувьд бол ер нь бол хүмүүс ярьж байгаа шүү дээ. Ардын намын бас нилээдгүй одоо боловсон хүчин, сайн боловсон хүчингүүдийн нэг ээ. Цохолтын тушаалтаа сассан гэж ярьж байгаа. Тэний үед хамтаа ажиллахад ер нь хэр гар нэлэх юм шиг байна. Тэнгэр дэд цайтай бид хоёр бас гар нийлэн хамтран ажиллаж исэн. Өмнө залуучуудын байгууллагад хамт ажиллаж байла. Японд одоо сурж байхад нь бид бас тодорхой чиглэлүүдээр хамтж ажиллаж байла. Тэм учраас ийм шудрах шулуун шудрах хамгийн гол нь эх орныхоо төлөө ажиллах сэтгэлтэй ийм залуучуудтай бол би ханж гар нийлэн ажиллахдаа байртай болно. Тэр дотроо тэнгэр бол ардын намын одоо гадаад харилцааны албанд одоо 7-8 жил доктор сурчлалтад ажилласан гэдэг нь энэ үний бас одоо доктортой ажиллах ажлынх нь одоо суурийг нь бас харуулж байна л да. За баярлалаа. Үзэгчдээ бид дотор хаалцгийг ярилцсан нэвтрүүлэгтээ үзэгч та бүхэнд Монгол Ардын намын нүсаар тогтнолын ордноос за ардын намын Монгол Ардын намын баг хурал дээрээс яг одоо яг хуралдаа ягдчих байгаа гол асуудал болох үзэгч та бүхнээс 2031 он хүртэлх ирээдүйн хэтийн төлөвийг гаргасан хөгжлийн хөтөлбөрийн талаар бид ярилцлаа. Бидэнд ярилцсанд баярлалаа. Үзэгчдээ